Тамхи татах асуудлыг огт хулшлалгүй олон жил явж ирсэн эцэст гинт тамхи татах асуудлыг тас хориглох хууль баталсан нь нэгэнт тамхинд орсон хүмүүсийн эрх ашигт сөргөөр нөлөөлж байна гэж хууль санаачлагчийн зүгээс санаачлах болсон үндслээр тайлбарласан байдаг. Өнгөрсөн 7 хоногт баасан хөвгшүүний тамхи зарах цэгийг сургууль цэцэрлэгтээ ойртуулах тухай асуудал дэмжигдэлгүй унсан бол харин Эрдэнэ хот гишүүний өргөн барьсан тамхи татах цэг байгуулах хуулийн төсөл дэмжигдээд явж байна. Энэ хуулийн 915 916 заасан газарт утаа тамхи татах зөвшөөрөгдсөн цэгийг тухайн аж ахуй нэгж албан байгууллага байгуулж болно гэж заагаад байгаа байхгүй. Би бол энэ дотроос албан байгууллага гэдгийг бол хасмаар байгаа юм аа. Төсвөөс санхүүждэг байгууллага бол төсвийн мөнгөөр ийм тоноглогдсон өрөө тасалгаа байгуулж болохгүй. А аж ахуй нэгжүүдийн хувьд өөрсдөө шийдгээ. А тэр нийтийн хоол, худалдаа, баар, цэнгээний газруудын хувьд бол өөрсдийнхөө ажил үйлчлэгээ орлоготойгоо холбоодуулаад трийг шийдэж болно. Тийм учраас тэр ерөнхий залтараа бол байж болно. Албан байгууллага бол ерөөсөө байж болохгүй. Тэгээ албан байгууллага гэдэг бол тэр аж ахуй нэгж компани гэдэг ярил орж байгаа. Түүнээс яг төсвийн байгууллага төрийн алба гэдгээр бол биш. Тэгж ойлгоч. Я одоо төсвийн мөнгийг асар их зардаж чана гэж юм. Энэ төсвийн хуулийг морьцоогд гэшүү их санаа зовж хамгаалаад байдаг. Нэг тамхи татах цэгийн чинь төсвийн мөнгийг уул нь гаргадгүй юм л да. Уулын зарж байгаа компаниудаар нь л хийлгүүлчмээр байх юм. Хуулийн дээр та нар хэрвээ тодорхой тэдэст хэмжээний зархаар болвол тиймэрхүү газраа одоо юу гэдгийг хамааралтай болвол хийнэ ч гэдэг юм уу. Тим юм хийч болдгүй юм уу? 5-1-8 дээр орсон байгаагаар бол цэгийн байршил төсвийг сум дүүргийн иргэдийн төлөөлөлтөд хурал шийдвэрлэнэ гэдэг ингээд орсон байгаа учраас бол энэ төсөвтэй холбоотой асуудал бол энэний цаана бас үүснэ гэж ингэж одоо үзэж байгаа. Тэгээд бид бол зарчмын хувьд бол дэмжихгүй байр суурьтай байгаа учраас энэ дээр бол тодорхой саналаа өгсөн байгаа. Хуулийн гол үзэл санаа нь албан байгууллага үйлчлэгээний байгууллага тамхи татах цэг байгуулж болно гэсэн залт. Бар, ресторан гэд үйлчлэгээний байгууллагууд тамхи татах цэгтэй байх нь зүйд нийцэх боловч хуулиар олгосон энэ боломжийг ашиглаад төрийн байгууллагууд төсвийн мөнгөөр тамхины цэг дохицуулах болохгүй гэсэн эмээлт зарим гишүүдэд төрж байгаа юм а. Тамхи татах зориултын цэгийг 300 м квадратаас дээш талбай бүхий үйлчлэгээний газар байгуулж болно. Харин жижиг үйлчлэгээний газар тамхины цэгтэй байх нь зохимжгүй гэдэг асуудал яригдж байна. Бизнес эрхлэгчдийн том жижигээр нь ялгасан хуулийн зохицуулалт байж таахгүй гэсэн шүүмжлэлж мэрсэр гарлаа. Зүгээр нэг хогийн сав тавьчаад тэндээ бөөгнөрч тамхи татдаг. Тэгээ тэрийг одоо тамхины цэг болчлоо. Хогийн сав удалтаж аваад гадаа тавихыгаа тамхины цэг байгууллаа гэж эндүрч буу. Гудамжаар явж байгаа бүхэн хажуугаар нь явж байгаа хүмүүс хордно, хүүхдүүд харж гэн. Энэ бол тамхитлтыг ил сурталчилсан сурталчилгаа болно. Хий жижиг гэн талбайтаа үйлчлэхний газарт тамхины цэг байгуулах юм бол энэ хаана багтах юм бэ? Энд чи утаа мутаа нь хэцүү шүү дээ гэдэг асуудлыг яриад байгаа. Энэ Эрдэнэчим гишүүний оролцсон санал л да. Тэгээ 300 м квадрат гэдэг бол бид нэр ер нь энэ үйлчлэхний газар бар ресторанаар л бодож ирсэн зүйл. Түүнээс биш одоо аж ахуй нэгж компаниудыг одоо мөнгөтэй мөнгөгөөр нь ялгуурсан юм ерөөсөө байхгүй. Энэ бол иймэрхүү хэмжээ энээс дээш том талбайтай бол нэг тамхины цэг байгуулж болно. Хэтэрхий жижигхэнд нь бол болохгүй л гэдэг ийм л санаагаар орсон. Бид нэр дотоод орчинд байгаа тамхины цэгийг улсын төсвөөс санхүүжүүлж болохгүй. А харин гадаа байгаа байршлууд дээрх цэгийг бол энэ бол угаасаа нөгөө олон нийтийн газар хог тарих асуудалтай холбоотой учраас энэ нь улсын төсвөөс санхүүжүүлье гэд. Тийм учраас энэ гадаад орчиндх цэгийн байршил төсвийг сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шийдвэрлэнэ гэж тодтгож оруулж өгсөн юм байна. Гэхдээ эцсийн төсвийн мөнгөөр албан байгууллага дотор тамхины цэг байгуулж болохгүй гэсэн саналыг гишүүдийн олонх нь дэмжиж байгаа юм. Тамхины хяналтын тухай хууланд оруулах нэмэлт өөрчлөлтийг дэмжиж дараагийн шинэ хилцүүлгээр шилжүүллээ. Одоо энэ хууль эцсийн хилцүүлгээр дахин яригдаж байж батлагдах бололцоотой.